1 2 3 1 2 3. Тий. 1 2 3. 1 2 3. Би тоолж байгаа шүү дээ. Байна уу? За, асуудалгүй юу ганцлаа. За. If you haven't received your translation ear headset, please do so at the 4 doors. Because the conference will be held in 3 languages, so if you don't have your translation ear set, it will be harder for you to understand the presentation that are going to be presented. The channel 2 is for English, and channel 3 is for Chinese. Please have your idea when you pick up your ear headset. Thank you. Зөвхөн очтоо та бүхэн орчуулгынхаа төхөөрөмжийг өөрийнхөө бичиг баримттай очоод энэ танхимын 4 хаалгаар гараад авах боломжтой байгаа. Хурал 3 хэл дээр явна: Монгол, англи, хятад хэл дээр. Тийм болохоор та бүхэн төхөөрөмжөө хурал эхлэхээс өмнө авна уу? Баярлалаа. За, эрхэм зочдоо би бас анхаарахыг хүсэж байна. За, илтгэлүүд бол Монгол, англи, испани хэл дээр явагдана. Ийм учраас манай монголчууд манай зочдын тэр гайхамшигтай илтгэлүүдийг одоо сонсъё гэж gaawал өөрийнхөө одоо эхлэлээр сонсъё гэж хүсвэл чихвчийг авч бичиг баримтайгаа очоод одоо ингээд чихвчээ хийхийг анхаараарай. Тий. So, dear distinguished guests, the conference will be run in Spanish, English, and Mongolian and Chinese. So please pick up your translation headsets. And please make sure you have your ideas with you when you pick up. There will be no simultaneous translation. It will be all provided through your translation headset. So please pick up one if you haven't do so. Thank you.
Орна энэ чи унаад байна шүү. Одоо яг энэ тоолж байгаа унаад байна шүү. Нэг 各位贵宾，如果你需要翻译的话，请到外面拿耳机，谢谢。 нэг жоохон гасчих нэг чүт 1 2 гас гайны гасалтаа 1 2 1 за энэ хөтлөгч шүү хөтлөгч гайны дахиад жоохон гас 1 2 за энэ хөтлөгч шүү хөтлөгч
Сайн байцгаана уу? Эрхэмсэг хүндэт зочид, эрхэм хадагтай ноёд, яруу найргийн номын садангууд, үзэг үгийн утгын чандыг түшиж амьдардаг эрхэмсэг оюуны суутнуудаа. Эртний түүхт Монголын сайхан оронд маань дэлхийн яруу найрагчид хурамчуулж байна. Оюуны огшин бүтээлийг туурбагчид үг утгын шимийг хүртгсэд утгын чандыг ухаарсан эрхэмсэг яруу найрагчид та бүхнийг Монголын сайхан оронд маань хурамчуулж сэтгэлийн сайхан үгэн хэлэлцэн их сайхан нутагт минь тавтай морилхийг урьж байна. Баярлалаа. Ингээд дэлхийн яруу найрагчдын 37 дугаар их хурлыг нээж албан ёсоор нээж үг хэлнүү хэмээн дэлхийн яруу найрагчдын 37 дугаар их хурлын ерөнхийлөгч Монгол улсын нэрт яруу найрагч Гомбожовын Минд аяа таныг хүндэтгэлийн эвдэрт урьн залъя. Өглөөний төргийн үзэгчтэй та бүхэн сайхан амарсан уу? Тэгэхээр TVS телевиз за одоо дэлхийн яруу найргийн өдрүүдийг Монголд анх удаа зохион байгуулж байгааг TVS телевизэн шууд дамжуулан хүргэж байгаа. За энэ хүрээнд бол манай улсын хувьд одоо 40 гаруй орны за 200 гаруй нэрт яруу найрагч төлөөлөгчд маань манай улсын их оронд ирсэн байгаа. За мөн энэ хүү дэлхийн яруу найргийн 37 дугаар их наадмыг төрийн их ордноо үзэгч та бүхний их хурлыг TVS телевизэн шууд дамжуулан хүргэж байгааг хүлээн авч үзнэ. Орон бүтээлчтэй яруу найраг үгийн урлагтай, үгийн соёлтой найрсдаг эрхэм уран бүтээлчид номын садангуудаа Монгол улсын нийслэлд манай дэлхийн 40 орны 300 гаруй бичгийн мэргэд оюун санааны садангууд, урлагийн зүтгэлтнүүд, уран үгийн дарагчид хуран цугласныг дуулгахад таатай байна. Бид Монголд хуран чуулсан энэ удаагийн чуулганаараа байгалийн оюун санаа ба хүмүүний сэтгэлийн байгаль гэсэн агуулгын дор нэгдэж байгаа юм а. 7 өдрийн турш Монголын хөх тэнгэр доор яруу найргаар ярилцаж, яруу найрагтай хамт амьдарч амьсгалах болно. Өнөө цагт бидний их улсын газар дэлхийн маань маш хурдтай эвдэрч, өөрчлөгдөж, бид байглаасаа улам бүр салан холдсоор байна. Хүний өөрийнх нь байглаас аяасан бурханлаг чанарууд үгүй болсоор байна. Ийм цаг үед та бид юу хийх ёстой вэ? Өнөөгийн ертөнцид яруу найргаараа уран бүтээлээрээ дамжин илгээгдэх та бидний үгс эрхэм чухал болоод байна. Өнөөдөр бид байгалийнхаа оюун санааг сонсож мэдрэх, хэлний яриуслаараа хүмүүний сэтгэлийн байгаль оршихуйн дуу хоолойг улам тод илэрхийлэх ёстой. Үгэн хэлцгээе. Яруу найргаараа хүмүүний оршихуйг, байгалийн дуу хоолойг улам яруу тод илэрхийлцгээе. Эрхэм нөхдөө, дэлхийн яруу найрагчдын 37 дугаар их хурал нээснийг мэдэгдэв. За ингээд дэлхийн яруу найрагчдын 37 дугаар их хурлыг удирдах хүндэт зочдыг тайзан дээр би урьж байна. За ингээд нэрийг нь дуудъя.
Майрус Ян Дэлхийн урлаг соёлын академийн ерөнхийлөгч, Францын яруу найрагч доктор Майрус Ян. Хайзан дээр урж байна. Дэлхийн урлаг соёлын академийн тэргуундэд ерөнхийлөгч 1985 оны Нобелийн энх тайвны шагналт Израиль Аргентины яруу найрагч профессор физикч Эрнст Хахан таныг урьж байна. Иштован Курци олон улсын хэн байгууллагын өдөр төсөвлийн гишүүн Унгар фэнгийн ерөнхийлөгч Унгар улсын поет лауреат нэрт яруу найрагч за манай сурдын эргүүлэгчдийн тэгнэнд суух Тайваны алдарт яруу найрагч соён гэгэрүүлэгч доктор поет лауреат Юси Аянзамдан яваа учраас түүнийг төлөөлж ирсэн Каван Юнгчо батаныг урьж байна. Тайваны гадаад хэргийн эд сайд Монголын зохиолчдын эвлэлийн дарга яруу найрагч Оюн Заяаг урьж байна. Дэлхийн урлаг соёлын академийн байнгын гишүүн Монголын яруу найрагч Дамжин Сүрэнгийн уран хайг урьж байна. Монголын нэрт яруу найрагч доктор профессор Шинжлэх ухааны гавьяас зүтгэлтэн Дэлхийн урлаг соёлын академийн байнгын гишүүн Дулам таныг урьж байна. Та бүхнийг суудлаа хэлэхэд за эрхэм зөвхөн та бүхэн энд хүрэлцэн ирсэн зарим зочид төлөөлөгчдөөс танилцуулъя. Испани хэлт яруу найргийн Арамгай сод төлөөлөгч Испанийн нэрт яруу найрагч доктор Хусто Хорхом Падроныг танилцуулж байна. Норвегийн академийн гишүүн Норвегийн бангийн Гүлэгбаатар цолтой нэрт яруу найрагч Күнүүд Өдгардыг танилцуулж байна. За мөн Монгол улсын ерөнхий сайдын ахлах зөвлөх яруу найрагч Гиза Чекс хүрсэн ирсэн. Казахстан улсын төрийн шагналт яруу найрагч Үлэгбек Столет хүрсэн ирсэн. Мөн Казахстан улсын ардын уран зохиолч Касим хан Бигмано тэргүүтээ Казахстаны яруу найрагчд хүрсэж ирсэн. Бангладешийн нэрт яруу найрагч Мухаммед Худа хүрсэн ирсэн. Оросын холбооны улсын нэрт яруу найрагч Виктор Слепенчук хүрсэж ирсэн. Оросын холбооны улсын Бурятын ардын уран зохиолч Дугааров Баяр Сономыг хүрсэж ирсэн. Филиппиний нэрт соёлын зүтгэлтэн
Букокогийн Азийн соёлын шагналт кино найруулагч, уугуул мэдлэгийн төгсдийн олон улсын форумыг үндэслэгч Фидла Тахимик хүрсэж ирсэн. Солонгосын эрүүн найрагч, Солонгос хэн байгууллагын ерөнхийлөгч, олон улсын хэн байгууллагын өдөр төгсөвлийн гишүүн эрүүн найрагч Ли Гилван хүрсэж ирсэн. Америкийн нэгдсэн улсын Швейцарын сангийн ерөнхий захирал, соёлын менежер зураач Дана Прескот хүрсэж ирсэн. Дэлхийн урлаг соёлын академийн ерөнхий нарийн бичгийн дарга Мексикийн эрүүн найрагч Мария Эжена Себерянс хүрсэж ирсэн. Бүгд найрамд Хятад ард улсын тэргүүн дэсийн эрүүн найрагч, бүх хятадын геологийн уран зохиолын тэргүүн шагналт эрүүн найрагч Саран Туяа хүрсэж ирсэн. Саран Туяаг танилцуулахад Саран Туяа бол энэ жил 180 жилийнх нь ой тохиож байгаа Монгол түмний содхүү их зохиолч инженеашин удам юм аа. Японы эрүүн найрагч, дэлхийн хайкугийн холбооны ерөнхийлөгч Баня Нацуши хүрсэж ирсэн. За мөн Чех улсын үндэсний номын сангийн захирал, Чех Пенгийн ерөнхийлөгч, эрүүн найрагч Жири Дидисек хүрсэж ирсэн. Бүгд найрамд Хятад ард улсын зочдыг төлөөлж Хятадын нэр эрүүн найрагч Ветя өхтийн хамт хүрсэж ирсэн. За бүгд найрамд Хятад ард улсаас Өвөр Монголын алдарт эрүүн найрагч Бээжинг их сургуулийн профессор Дулаан, Багшийн их сургуулийн профессор Соломон, нэр эрүүн найрагч Бол тэргүүтэй Өвөр Монгол эрүүн найрагчид хүрсэж ирснийг хэлэхэд таатай байна. За мөн дэлхийн даяар өнөөдөр архитектурын хэрэглэгийг өөрчилсөн гэж үздэг гайхалтай уран баримт бол Хятад улсын нутагт байгаа шилэн гүүрийг зохион бүтээсэн Израилийн эрүүн найрагч профессор Хайм Дотан хүрсэж ирсэн. Америкийн нэгдсэн улсын эрүүн найрагч Мажим Бухозаби, Фрети Сенгуфта, Элма Протикам нар хүрсэж ирсэн. Малайзийн алдарт эрүүн найрагч үндэсний хам Пэжик шагнал Мавар Марзуки хүрсэж ирсэн. За мөн одоо Латин Америкийн орнууд бол Мексик, Аргентин, Перу зэрэг орнуудаас олон эрүүн найрагчид хүрсэж ирсэн. Франциско Амода Асмат, Алма Росо, Менделова, Сол, Бланка Солиодо гэрчлэн одоо та бүхнийг урьдчилж байна. За энэ өдрүүдэд уран бүтээлийнхаа үзэсгэлэн эрүүн найрагаас гадна дэлгэж байгаа Перугийн эрүүн найрагч Элина Варгас, за мөн Аргентины эрүүн найрагч баримлч Норма Антонио де лос Пиос, Японы эрүүн найрагч Тоши Цайнар хүрч ирсэн. За мөн Аргентины эрүүн найрагч Анибел Кристлопос, Мексикийн эрүүн найрагч Пати Гарсиа Геро, Мексикийн эрүүн найрагч Калера Луз Монтая Лагарда, Перугийн эрүүн найрагч Франциско Амода Асмат, Мексикийн эрүүн найрагч Асма Росо Мендевал Сол, Аргентины эрүүн найрагч Баланка Салседо нарыг энд бас нэрлэж байна. За мөн Колумбийн зохиолч Виола Калера Вентура, энэтхэгийн эрүүн найрагч, кино найруулагч Эмерендра Чакраварти,
нарын зэрэг хүмүүсийг нэрлэж байна. За уучлаарай ингээд бүх хүмүүсийг нэг үрчлэн дуутгах цаг хүрэх учраас би танилцуулгын үгээр таслаж байна. Ингээд танилцуулгыг дараа нь үргэлжлүүлэн хийх та бүхэн бүгдээрингийн танилцуулах боломж гарна гэдэгт найдаж байна. За нэрийг энэ удаа дуудаагүйд үлдсэн хүмүүст уучлалт хүсэж байна. Баярлалаа. Дэлхийн яруу найрагчдын 37 дугаар их хурлын ерөнхийлөгч Гомжовын Минд Ая танд талархлаа илэрхийлье. Төр түмэн олон оюун санааны эргэлтийн наран тойрог яруу найргийн зам мөрөөр баялан хэлбэршиж бас алтан аргамжаар өн мөнхөд холбогдож ирсэн эртний сайхан түүх шижин байдаг байлээ. Та бидний бахархал болсон энэ яруу найрагчдаа өнөөдөр Монголын сайхан эх орондоо дэлхийн яруу найрагчдын 37 дугаар их хурлыг зохион байгуулж байгаад нь нийт яруу найрагчид Монголын уншигчдынхаа өмнөөс баяр хүргье. Дэлхийн яруу найрагчдын үйл ажиллагааг дэмждэг төв байгууллага бол Америкийн нэгдсэн улсын Калифорни мужи улсад төвтэй Дэлхийн урлаг соёлын академи билээ. Тус академиас эрхлэн зохион байгуулдаг Дэлхийн яруу найрагчдын их хурал нь 1969 оноос эхлэн Дэлхийн 5 твийг тойрсоор өнөөдөр Монгол оронд маань өргөн үдэн дэлгэж байна. Ингээд одоо Дэлхийн яруу найргийн урлаг соёлын академийн ерөнхийлөгч Францын яруу найрагч доктор Мариус Янг таныг хүндэтгэлийн эндэрт хүндтэйгээр урин залъя. Доктор Мариус Янг. Dr. Mongolia, President of the World Poetry Day in Mongolia. Dr. Huang, the representative of Dr. Yuxi, patron of the Academy. Distinguished guests, my dear sister and brothers in poetry. I am extremely happy to attend this Congress, the 37th World Congress of Poets, held in Mongolia and organized by Dr. Mongolia, who dedicated to the movement of promotion of the world brotherhood and peace through poetry for more than two decades. This is the second Congress being held in Mongolia in the past 48 years, since the establishment of the World Congress of Poetry in 1969. The same year that the astronaut Armstrong landing on the moon, and also the same year of Dr. Beta's birthday. So Dr. Mongolia organized the first Congress in 2006 in Ulaanbaatar, and after 11 years, he organized again this Congress. And his noble deeds are highly appreciated by the members of the World Congress of Poets and the poets around the world. 11 years ago, the former president of Mongolia, His Excellency Dr. Ankabaya, inaugurated this Congress. We are very much honored. We feel proud that some 200 poets from more than 40 countries around the world are participating in the Congress and contributing their masterpieces of poetry for the wisdom of nature and the nature of human hearts. To read the poems at the International Poetry Festival
to travel in the Gobi Desert, to open their hearts and exchange experiences. I am firmly believe that the poets today are obliged to protect our living environment, to stop pollution, to improve the climate of our living earth, to purify the mind, the soul, and the heart of human beings, and pay respect to the nature. We have a globe only. We should have taken good care of our globe. Established for more than 800 years by Genghis Khan, Mongolia is a nation of poetry and the cradle of poets of nature. Mongolia has many poets who loves nature, like Mr. Dajindor Jeff Injanash and Yaruhu Halen, Chetan Dorj, Gorbachev, Yurin Hai, Nyamsoren, Dashbarda, Sorenjaf, Tudor, Badash. Of course, we also have many nature love poets around the world. In China, like Du Fu, Li Bai, Tao Yuanming, Su Dongpo. In Europe, like Victor Hugo, etc., etc. This year, 2017, marks several important anniversaries in the literary history of Mongolia. Mongolian poets are celebrating the 180th anniversary of birth of the poet and the writer Injanash, the 111th anniversary of birth of Natsuka Dorj, and the 88th anniversary of the birth of Yaru Hulan, the 85th anniversary of birth of Chetan Dorj and Gorbachev, etc., etc. As you know, the very famous Mongolian poet Natsak Dorj was born in 1906, in the beginning of 20th century. He is a poet, a writer, playwright, and has been considered as one of the founding fathers of modern Mongolian poetry. Natsak Dorj is a lover of nature. His famous poem, My Native Land, is the most famous of his work, and he admires the natural beauty of Mongolia. Now I'm reading a stanza from his famous poem, The Four Seasons, for you. Winter, spring, summer, and autumn are the turning seasons. Mountains, water, sun, and moon are firm friends. A farewell to the old, a welcome to the newborn, and season for 1,000 years.
I would like to take this opportunity to introduce you one of the famous poets in Mongolia today, Dr. Mongolia. Dr. Mongolia is born in 1952 from a herder's family. He is a writer. He is also a nomadic poet and a calligraphist. So he lives in Ulaanbaatar and organizes this Congress. So since his first book, he has published over 20 other books of poetry and over a dozen novels and children's books. Mondolia's work has been translated into 30 languages, including English, Japanese, Russian, Hungarian, Chinese, Dutch, German, and French. Mongolia has received many international awards and prizes, from China to England, Greece and Korea, India, Japan, and the United States of America. And he also has been honored in 2015 the highest prizes of Genghis Khan by the President of Mongolia, and we also share his honor. Now I will read two short poems written by Mongolia and translated into English by Mr. Simon Wickham Smith. Paradise and the Swallow. A mirage on the blue steppe, like a heavenly city. My ancestors are forever, and only in paradise. And only the swallows high above the lonely steppe welcome me into my father's land. A thick blue mist is draping over the sky, and the swallows along lead the way with flapping wings. The second poem is Wheel of Time. Roots of grass suck in the rain, grow saturated. A flock of birds threads through the clouds, and the land, hills, mountains pass through a vision of horses, and the angry breeze is obstinated. A thread of golden sunlight pierces the flowers of the southern slope. Inconsistent as time is, the time flies by and is gone. The time goes flying, flying by. The time is gone, is gone. In closing my speech, I will introduce you another Mongolian young poet who is a nature lover, who is born in the same year of the establishment of our academy in 1969. He is only 48 years. His name is Bafdorj Zodorj. Bafdorj wrote his first poem when he was 11 years old, and who works as general editor of the New Era radio station. I will recite one of his poems translated into English by Mr. Lynn Coven, a poetess living in Seattle. The wind
which is the smell of flowers. I love this peaceful blue evening. It is absolutely a castle of the East. I love the cloud with its golden mane. It is absolutely a lantern of the East. I love this wind with its smell of flowers. It is absolutely the fragrance of the East. I love the sagacious green locust. It is absolutely a darling of the East. I love this moon in the white waves, absolutely the mirror of the East. I love these lukewarm falling tears, absolutely a poem of the East. This wind with its smell of flowers. I thank you for your patience. Баярлалаа. Дэлхийн Урлаг соёлын академийн ерөнхийлөгч Марис Янг танд баярлалаа. Өнөөдрийн дэлхийн яруу найрагчдын 37 дугаар их хуралд мэндчилгээ дэвшүүлэхээр эрхэм журмын нөхөд номын садан та бүхний дунд хүндтэй зочид олноороо хүрэлцэн ирсэн байна. Энэ сайхан хүмүүсийн сэтгэлийн мэндчилгээ Монгол түмнийхэн төр түмний мэндчилгээг та бүхэндээ хүргэхээр боловсрол соёл шинжилгээ ухааны сайд Чулуунбаатар хүрэлцэн ирсэн байна. Таныг тайзнаа хүндтэйгээр урин залъя. Сайн байцгаана уу. Эрхэм яруу найрагчдаа, хүндэт зочид төлөөлөгчдөө, манай гарагийн уран үгсийн авьяас үлэгтэн нар Монгол улсад морилон ирж дэлхийн яруу найрагчдын 37 дугаар хурлаараа байгалийн оюун санаава хүмүүний сэтгэлийн байгаль хэмээх гайхамшиг тагуулгын дор хүн төрөлхтний амин чухал асуудлыг шүүн хэлэлцэх гэж байгаад Монгол улсын боловсрол соёл, урлаг, шинжлэх ухаан, биеийн тамир спортын хамт олон гүн талархалтай байгаа гэдгийг илэрхийлэх эрхэм завшаан олдсонд миний бие гүнээ баяртай байна. Хүн төрөлхтний соёл иргэншлийн баялаг уламжлалыг хадгалан ирж биет болон бие тус соёлын өвөн ЮНЕСКОд бүртгүүлсэн үлгийн нутаг үндэсний уламжлалт уран сайхны сан хөмрөгийг орчин үеийн шинжлэх ухаан технологийн дэвшилт олдоор тэтгэж дэлхийн ертөнцийн өнгө төрхөд нийцэн шинжлэгдэж байгаа Монгол их орон та бүхнийг угтан авч байна. Энэ хөрс дэвжээнэ аж төрж дэлхийн техникийн уран сайхны сэтгэлгээний хөгжилд хувь нүүрэн оруулсаар ирсэн Монголын ард түмэн оюуны дэвшлийн ололт үнэлэмж бүхнийг олон ургач үзлийн үүднээс чөлөөтэй хүлээн авах нөхцөл бололцоо бүрдсэн билээ. Ийм л үед хүн төрөлхтний гэрэлгээгээ оюуны эрч хүч болсон олон орны яруу найрагчид та бүхнийг хүлээн авч харилцсан сэтгэлээнээ эцэж байгалийн гоо зөкслөн хүн ардын амьдрал ахуйтай танилцуулж онгодыг бадраах бололцоо Монгол түмэнд олдож байгаад бид бүхэн баяртай байна. Монголын ард түмэнд дэлхийн техникийн соёлын их ололттой танилцах түүнээс суралцах бололцоо нээлттэй учраас яруу найргийн сор дээжээс орчуулах өргөн олныг хүртэл болгох Монголын шатны сургуульд утга зохиолын хичээлээр гоо сайхны хүмүүжил олгох боломжийг бид улам өргөтгөж байна. Монголын төв орон нутгийн соёл урлагийн байгууллагууд, уран бүтээлчид дэлхийн сонгодог болон үндэсний утга зохиол урлагийн бүхий л төрлөөр амьсгалж байдгийг энд хэлэхэд илүүдэхгүй гэж бодож байна. Дэлхийн яруу найргийн далайд Монголын яруу найраг нэгэн зутгалан болж байгааг бид талархан бахархаж байдаг гэлээ. Ямар ч атомын бомбог, өстрөгчийн зэвсгээс хүчтэй үгийн үзлийн хурц, үгийн цэц дэлхийн яруу найрагчид та бүхний гарт, та бүхний оюун тархинд бэлэн зэхээтэй байдгийг бид нийтээрээ мэднэ. Тиймээс хүн төрөлхтнийг аюул сүрлээс аврах, хүн төрөлхтнийг гэгэрүүлэн синхруулэхэд та бүхний хувь нэмэр өр дүрдээс илүү боллоо гэдгийг цаг үе бидэнд хэлтгэн харуулж байна. Дэлхийн яруу найрагчдын энэ их хурлаар голлон ярилцах гэж байгаа байгалийн оюун санаава
хүмүүний сэтгэлийн байгаль хэмээх сэдэв бол хүн байгалийн харилцсан шүтэлцээ зохицлын уусыг тайлах хүн төрөлхтний амин хэрэгцээ гэдгийг бид сайтар ухаарч байгаа билээ. Энэ асуудлаар тус их хурлаас дэлхийн уран бүтээлч яруу найрагчдын сэтгэл төрх тэднийг зоригжуулах чухал шийдвэр гарна гэдэгт бид бүрнээ итгэж найдаж байна. Монгол оронд дэлхийн яруу найрагчдыг урж уран бүтээлчд уншигтайгаан тогтмол уулзуулах, танилцуулах өргөн бололцоог цааштаж улам бүр нээхэд онцлон анхаарахыг Монгол Улсын засгийн газар манай яам чухалчлан үзнэ гэдгийг та бүхэндээ уламжлан хэлэхэд таатай байна. Дэлхийн яруу найрагчдын 37 дугаар их хурлын үйл ажиллагаанд амжилт хүсье. Яруу найргийн хур та бүхнийг ямагт ивент итгэж байх болтугай. Баярлалаа. Баярлалаа. Бид бүхний яруу найргийн энэ их хурлд амжилт хүссэн боловсрол соёл шинжилгээ ухааны сайд Чулуунбаатар таны цаашдын ажил үйлсэд өндөр сайхан амжилтыг хүсэн өрөөе. Та бидний энэ удаагийн хуралд амжилт хүссэн олон сайхан мэндчилгээ хүрэлцэн ирсээр байна. Ингээ одоо та бүхнийхэн өмнө Монголын зохиолчдын эвлэлийн удирдах зөвлөлийн дарга яруу найрагч буян заяаг хүндтэйгээр урьд заалъя. Энэ өдрийн амгалан айлтгая. Монголын зохиолчдын эвлэлээс дэлхийн яруу найрагчдын 37 дугаар их хурлд хөргүүлсэн талархлын үгийг та бүхэн сонсгоё. Талархал дэлхийн яруу найрагчдын 37 дугаар их хурлд хүн төрөлхтний соёл сэтгэлгээний гайхамшигт өв болсон яруу найргийг түгээн дэлгэрүүлэх өвлүүлэн үлдээх үйлсэд дэлхийн яруу найрагчдын их хурл үнэтэй хувь нэмэр оруулж явдагт Монголын яруу найрагчид зохиолчид талархан дэмжиж явдаг болно. Тус их хурл нь энэ жил Монгол улсад 2 дахь удаага зохион байгуулж байгаа нь яруу найргийг хотлол олноороо шимтэн сонирхдог монголчуудын хувьд баярт үйл явдал юм а. Энэ удаагийн дэлхийн яруу найрагчдын их хурлын өдрүүд нь байгалийн оюун санаа ба хүмүүний сэтгэлийн байгаль гэсэн утга төгс агуулгын хүрээнд зангилагдж буйн байгаль ертөнцтэйгөө амин шүтэлцээтэй монголчуудын сэтгэлгээнд илүү нэгт уялдсан хандлагатай болж байна гэж үзэж болох лээ. Дэлхийн яруу найргийн 37 дугаар их хурлыг эртний бууралт хөвгтэй яруу найргийн сонгодог өвтөө Монголын тал нутагт зохион байгуулж байгаа нийт байгууллагуудад уран бүтээлчдэд Монголын яруу найрагчид зохиолчдын өмнөөс талархал илэрхийлье. Оюун санаа байгаль ертөнцийн нандин холбоог агуулan оршигч яруу найргийг түгээн дэлгэрүүлэх үйлс үеийн үед өвлөгдөн үргэлжлэгээ. Монголын зохиолчдын эвлэл. За энэ талархлын бичгийг дэлхийн урлаг соёлын байгууллагын академийн ерөнхийлөгч дэлхийн яруу найрагчдын хурлыг байнгын дэмжигч Мариусын ангууд гардуулъя. Баярлалаа. Өнөөдөр дэлхийн яруу найрагчдын үгэн цэцэн үзгэн мэрэгэн байж үргэлж та бидний зүрх сэтгэлийг дуулагч энэ сайхан найрагчдын маань дунд Монголын нэртэй олон уран бүтээлчид урилгаар хүрэлцэн ирсэн байгаа. Энэ олон уран бүтээлч зохиолчдыг игнэндээ нэгтгсэн Монголын зохиолчдын эвлэлийн байгууллагын цаашдын ажил үйлсэд өндөр амжилтыг хүсэн өрөөе. Өнөөдөр та бидний дунд хамгийн ахмад яруу найрагч Монгол Улсын ардын уран зохиолч соёлын гавьяа зүтгэлтэн шагдрын дулмаа агч маань бидний урилгаар хүрэлцэн ирсэн байгаа. Танилцуулахтаа таатай байна. Монгол Улсын соёлын гавьяа зүтгэлтэн нэрт орчуулагч Аким. За мөн та бидний дунд сэтгэл зүрхээрээ үргэлж бидний онгод оюуныг хөглж байдаг олон сайхан зохиолчид, бүтээлчид хүрэлцэн ирсэн байна. Монголын нийт яруу үгийн төрөлчд та бүхний үгэн, уран, үйлс нь бүтэн байхын үлзийтэй сайхан өрөөлийг өргөн дэвшүүлье. Та бүхний хурал чуулганы ажилд амжилт хүсье. Ингээд өнөөдөр энд хүрэлцэн ирсэн төрийн төлөөллийг та бүхэндээ танилцуулахдаа таатай байна. Монгол Улсын их хурлын эрхэм гишүүн Инх хамгаалан морилон саадсан байна. Баяр хүргэж амжилт хүсье. За мөн та бидний дундаас төрөн гарсан үзэг нэгт яруу найрагч Гомболдоогийн мөнх цэцэг хүрэлцэн ирсэн та бүхний ажилд амжилт хүсэж байна. За ингээд би
та бүхэндээ өнөөдөр болж байгаа дэлхийн яруу найрагчдын 37 дугаар их хурлд Монгол улсын ерөнхийлөгчийн мэдчилгээг хүлээн авна уу гэж урьж байна. Монгол улсын ерөнхийлөгчийн зөвлөх Монгол улсын соёлын гавьяа зүтгэлтэн яруу найрагч цоотлын хуланг урьж байна. За та бүхэндээ энэ сайхан өглөөний мэндийг дэвшүүлье. Үзэг нэгт нөхөд бидний дэлхийн яруу найргийн баяр болж байгаа намрын налгар өдрүүд Монголын яруу найргийн түүхэнд алтан шаргал өнгөөр бэхээр бишигдэн үлдэн гэдэгт итгэлтэй байна. Ингээд би та бүхэндээ Монгол улсын ерөнхийлөгч Халтмаагийн Баттулгын дэлхийн яруу найрагчдын 37 дугаар их хурлын нээлтэд явуулсан илгээлтийг уншиж сонирдуулъя. Эрхэм нөхдөө, дэлхийн яруу найрагчдын 37 дугаар их хурлын зочид төлөөлөгчд, эрхэм хүндэт яруу найрагчд, уншигч та бүхний амгалан айлтгая. Байгалийн оюун санаа ба хүмүүний сэтгэлийн байгаль агуулгын доор болж байгаа Монгол дахь дэлхийн яруу найргийн өдрүүд хийгээд дэлхийн яруу найрагчдын 37 дугаар их хурал данзан аравжаа олон улсын яруу найргийн наадам нь өнөөдөр манай гариг дэлхий хийгээд хүн төрлөختний өмнө тулгараад буй байгаль эколог, хүний сэтгэл хоёрын хоорондох оюун санааны маш нандин холбоо шүтэлцээг хөндөж байгаа нь чухам 21-р зууны хүн төрлөختөнд тулгараад байгаа амин чухал асуудал мөн. Өнөөгийн дэлхийн ертөнцид нийгмийн хөгжлийг ойлгох ойлголт хэд програмчлагдаж, эд юмс өмч хөрөнгийн үйлдвэрлэл, технологийн дэвшлийг л хүний оршихуйн шийдвэрлэх хүчин зүйлс болгон шүтэж буй цагт үгийн урлагийн мөн чанарыг танин мэдүүлэх, яруу найргийн бурханлаг увдис чадлыг хүмүүст мэдрүүлэх нь нэн чухал байна. Нийгмийн оюун санааг ариусгах, соёл сэтгэлгээний хүнлэг чанарыг гүнзгийрүүлэх, хүний үйл ажиллагаа, амьдрал тэмцлийг жинхэнэ тус буянд үүсэд дуудах өндөр дээд үүрэг тавилан юун түрүүнд яруу найрагтал оногджээ. ЮНЕСКОгийн ерөнхий баг хурлын 30 дугаар жуулганы тогтоолоор 2000 оноос эхлэн дэлхий дахнаар жил бүр яруу найргийн өдрийг тэмдэглэхийг уриалан тунхагласан билээ. Монгол улсад сүүлийн жилүүдэд ном соёлын салбар эрчимтэй сэргэж байна. Ардын аман зохиолоос эхлээд Монголын нууц товчоо, гэсэр, жангар, суут яруу найрагч данзан аравжаа, нацаг дорж, явуу хулан нарын яруу найргийн баялаг өв уламжлалтай Монголын уран зохиол дэлхийн сонгодог бүтээлийн жишигт нийцдэг бөгөөд улсын шилдэг зохиолч яруу найрагчид та бүхэнтэй элэгсэг дотн танилцаж, уран бүтээлээрээ нөхөрлөж, зохиол бүтээлээсээ харилцан орчуулах, суралцах арга барил, эрэл хайгуулах хаан бүтээлч санаачилгыг улам идэвхжүүлнэ гэдэгт найдаж байна. Дэлхийн яруу найрагчдын 37 дугаар их хурал наадмын үйл ажиллагаанд амжилт хүсье. Яруу найрагчид та бүхэнд шинэ онгод, урам зориг, эрч хүч, бүтээхийн аз жаргал, шудраг ёсны төлөө ямагт үнэн үгээр улс үндэстнээ, ард түмнээ уриалан гэгэрүүлж явах эр зоригийг хүсэн ёрөөё. Монгол улсын ерөнхийлөгч Халтмаагийн Баттулга 2017 оны 8 сарын 17 төрийн ордон. За баярлалаа. Баярлалаа. Монгол улсын ерөнхийлөгчийн мэдчилгээг та бүхэнд танилцууллаа. Одоо Казахстан улсын соёлын яамны жуух хүчгийг уншиж танилцуулахаар Казахстан улсын төрийн шагналт яруу найрагч, Казахстан улсын зохиолчдын хорооны тэргүүн Үлэгбек эстафетийг тайзнаа хүндтэйгээр урин залъя. Ассалаумағалейкум. Ардақты ақындар, құрметті достар, қадірлі Мендео Камбажав мырза, Маурис Янг мырзалар. Табиғаттың санасы. Сан байцхан о, ирхэм хүндэт нөхдөө, үзэг нэгт яруу найрагч нараа, ирхэм хүндэт Мендео Камбажав
бусад сайн нэр дэвшсэн Морис Янг тэргүүлсэн нөхдөө та бүхэнд дэлхийн 10 нарийн 37 дугаар их хурлын эндийн халуун бэлэг дэвшүүлж байна. Табиғаттың санасы және адам жанының табиғаты. Бұл сонау 69 жылдан бері әлемдік поэзия конгресінің ұранына кілтіне айналған сөз. Байгалийн сэтгэл хүний дотоод ухаан. Энэ тэр тэг 1969 оноос дэлхийн нийтэд ураа болон фестивалийн дуудлага болж үлдсэн. Мен өз басым тау мен даланың ұлы ретінде шынын айтсам, адам құрған қақпанға түскен көкжал қасқырдың өз аяғын шайнап үзіп, бостандық алып бара жатып, кімге қарғыс, кімге алғыс айтқанын түсіндім деп айта алмаймын. Би уудам талд өссөн хүүгийн хувьд тэр талаар эрх тураа дахиж яваа хөгс чоны хэний харь сэтгэлийн хавханд хэний чөдөрлөд тушигдан өөрийнхөө хөшил мөрөөдөл бүхэл үйлсээ алдсныг тодорхой хэлж чадахгүй. Бірақ мен қан сорғалап қаскөй адамзаттан қашып бара жатқан сол бір қасқырдан бір сәт өзімді көргендей болатыным рас. Гэвч би хөлөө хавхан дагуулцгаад тусаа шүүрүүлээд тал руугаа зогсож яваа чоныг мөнхөд биднийх өмнө эргэлцүүлэн бодож харж явдаг юм аа. Бірақ мен кейде қасқырдың сол қасқырдың өзі емес, үзіп тастап кеткен аяғымын ба деп қаламын. Гэхдээ би тэр чоныг хавханд тастуулсан чоныг бус хавханд тастуулсан хөлний тасархаа нүнтэй болов гэж боддог. Театрға барып, кімге күлесіңдер, өздерің күлесіңдер деген сөзді естігенде күлкімізді тия алмайтын біз табиғатқа шыққанда кімді атып жатырсыңдар, өздерің атып жатырсыңдар деп айттық па, айта алдық па? Театрд очиж хэн нэгний илэглэлд инээж чаддаг мөртлөө бид талын уудам сайхан байгалаа устгачаад устгасан хүнийг устгасан нэгнээ яагаад сайхан онгон байгалаа устгаваа гэж хэлж чаддаг үлээ дээ. Монголия елі менің туған Қазақстаным секілді көшпелі өркениеттің жемісі болғандықтан табиғат поэзиясын және поэзия табиғатын солқылдаған қан тамырымен жүйке жүрегінің бүкіл талшықтарымен түсінетін ақын халық жыр елі ұлысы болғандықтан дүниежүзі ақындарының басын қосып ұлы құрылтай өткізуі өте орынды деп білемін. Монгол улсын миний Казахстан улс руугаа адил нүүдэлчин ардсан учраас энэ сайхан нутагт энэ сайхан байгальд дэлхийн яруу найрагчдын цуглуулан дэлхийн яруу найрагчдын их хурлыг хийж байгаа явдал нь үнэн зөв юм аа хүлээн зөвшөөрөхөөс асуулт гэж бодож байна. Өйткені еркіндік пен бостандықтың үні поэзияда. Учир нь эрх чөлөө тусгаар төгтлийн үн цэнэн яруу найрагт орчтоо. Сондықтан бәріңізді поэзия мерекесінің ашылуымен құттықтай отырып, осы құрылтай конгрестің негізгі ұйымдастырушысы болып отырған Медео Гамбажав мырзаға қазақ поэзиясының атасы ұлы Абай мүсінін сыйлауға рұқсат етіңіздер. Тийм учраас дэлхийн яруу найрагчдыг нийлүүлж үйлсд хөтөж болсон яруу найрагч Гомжавын мэндээд Казахын их яруу найрагч Абай Хуланбагийн хөөргийг зурсхийг хүлээн зөвшөөрнө. Баярлалаа. Та бүхний ажил үйлсэд өндөр амжилт, уран бүтээлийн өндөр амжилтыг хүсэн өрөөё. Одоо энэхүү үндсэн илтгэл маань эхлэх гэж байна.
өнөөдрийн их хурлын үндсэн илтгэл яруу найраг байгалийн оюун санаа гэсэн илтгэл байгаа. Энэ илтгэлээс та бүхэн яруу найраг дэлхийн ертөнцийн амьдралд хэрхэн хувьсан өөрчлөгдөж, орчлонгийн амьдралыг ямархан ай ихшигтэйгээр тунгаан утга чанарыг зохицуулж байгааг бүгдээрээ мэдэх болно. Ингээд үндсэн илтгэл маань Гомжовын Мэнд оёо яруу найрагчийн байгалийн оюун санаа яруу найраг гэсэн илтгэл байгаамаа. Сонымен қоса Қазақстан Республикасы Мәдениет және ақпарат министрі Арыстанбек Мұхамедиұлының құттықтау хатын табыс етуге рұқсат етіңіздер. Түүний хамт Казахстаны соёлын болон хэвлэлийн сайд Арыстанбекийн Мұхамеди. За, Казахстаны боловсрол соёл хэвлэлийн сайдын мэндчилгээг Мэнд оёо яруу найрагчид гардуулан өглөө. Хурлын ажиллагаанд амжилт хүсье. За баярлалаа. За ингээд хурлынхаа үндсэн илтгэлийг та бүхэнд сонирдуулъя. Миний илтгэлийн нэр яруу найраг байгалийн оюун санаа. Яруу найраг бол ертөнц хорвоогийн зөн мэдрэмж, оюун санаа, хязгааргүй цаг хугацааны ой санамж бүхий долгион цацруулагч, эрчим хүчтэй шидэт эрдэнэ юм а. Хүн төрөлхтний түүхийн бүхий л цаг үед бидний амьдран суугаа газар дэлхийн амин эрх ашиг буй тэр газар бүхэнд үндэстнүүдийн хэл соёл, сэтгэлгээний огшмээр тэтгэгдсэн яруу найргийн эрдэнэс баялагын их орд бий болдог. Эд баялаг, очир алмаз, алт эрдэнсээр бүтсэн эрдэнсийн санг, бүхий л эрдэнсийн санг улс хөрөн хаат ихс овг удмааран өмчлөн эзэмшдэг бол яруу найргийн эрдэнсийн санг бүхий л хүн төрлөختөн дээр доорын ялгаагүй баян ядуу гэлгүй даяаран эзэмшдэг билээ. Эд баялагт харуул хамгаалал цоож суурах хармын сэтгэл байдаг бол яруу найргийн эрдэнсийн санд тэр бүгд байхгүй зөвхөн өглөгийн сэтгэл байдаг юм. Яруу найрагчдаа манай хүн төрлөختөн өнөөдөр асар том сорилтын өмнө ирээд байна. Бидний их болсон газар дэлхий унган төрхөн улам бүр алдаж, гол мөрөн нуурууд асар олноороо бохирдож, ширгэж, цэнгэг усны нөөц хомстон, ашигт ургамлууд, амьтны аймагуд устан мөксөөр газрын хэвлийдэх баялаг эрчимтэй шавхагдж байна. Далайн шуур, газар хөдлөлт, хөрсний нуралт, усны үер ойн төмөр, ганзууд, хуурайшилт, цөлжилт зэрэг байгалийн гамшигын тухай мэдээг бараг өдөр бүхэн сонссоор дөжирч байна. Хойд мөсөн далай асар хурдтайгаар хайлж, их газар руу хальж, бид өөр гараг руу нүүж суурших тухайд бодоод төлөвлөөд эхэлж эхлэв. Шинжлэх ухаан технологийн хөгжлийн ололт амьдрал ахуйд нэвтэрч байгаагийнхаа хэрээр хүний өөрийн байгалаас өгөгдсөн чадваруудыг орлон гүйцэтгэх амар хялбар хэрэглээнд улам бүр дасан эдээшиж төрөлхөөс заяагдвал боломжуудаан ашиглахаан болж өөрсдийн зохион бүтээсэн машин, компьютерийн программын иргэшээлдор орсоор байгаагаан анзаарах сөхөөгүй хурдалсаар байна. Өнөөдөр дэлхийн бөмбөрцгийн үлэмж хэсэгт цөмийн дайны аял, занал хийлэл, боолчлол, дарангуйлал, өлсгөлэн гуйламжлал байсаар байна. Хүмүүсийн сэтгэлд айдас түгшүүр, үзэн ядалт, шунал дэв, хүний наймаа, авилгал, мансуурал, муу үг, бохир мэдээлэл, ёс суртахууны доройтлын хар сүүдэр хөөшилсээр байна. Хүмүүн төрлөختний оршихуйн үндэс болсон өрөвч нинж сэтгэл, хайр, технологи руу живэн алга болж байна. Жухам ийм цаг үед яруу найрагчдын дуу хоолой хаана байж, хаана хүрэх хэрэгтэй вэ? 20 дугаар зууны Монголын нэгэн авиас бүлэгт яруу найрагч Мишгийн Цэдэн дөржийн шүлгийн нэг мөрийг энд давтан хэлхийг хүсэж байна.
яруу найрагчдаа яаж энэ орчлонг аврах вэ? Хайгал дэлхийнхэн судасны логшилттай зүрх сэтгэл нь нэгэн хэмээр цохилдог ертөнцийн дээд оюун санаатай шүтэн барилдсан зөн мэдрэмжийг илэрхийлэгч хэл соёлын элч болсон яруу найрагчдын дуу хоолойг даян дэлхийн хүн бүхэнд тод дуулахаар хүргэх хэрэгтэй байна. Монголчуудын нэн эртний ойлголтоор хүн бол тэнгэр газраас бүрэлдсэн тэнгэр эцэгтэй дэлхийн ээжтэй гэдэг үлээ. Ийхүү агаар салхи, үүл бороо, уул толгод, ус булаг, хад чулуу, өвс ургамал бүгд амьд тогтолцоо учраас оюун ухаантай баярлаж, гомдож, баясаж, талархаж, уурлаж, хилэгнэж, сэтгэл юугаан илэрхийлж байдаг гэжээ. Хүндрэлтний яруу найргийн ангатагчид зүй ёсоор орох эртний энэтхэгийн Ведийн туйсад үлдсэн нэг бадгийг энд дурдъя. Галуу юу гэхэд бүхэл юмс сөнөвч гагцхүү мөн чанарт шингэн үлдэж шин галуу эхлэх бүрийд сэтгэлийн хүчээр дахин цогцолмой. 5000 жилээс өмнө бичигдсэн энэ шүлгийн амин санаа өнөөдөр хуучраагүй байна. Хүн бол сэтгэдэг өвс ногоо юм гэж Францын сэтгэгч гүн ухаантан физикч зохиолч Блез Паскал хэлсэн байна. Салхиар ганхах цагаан өвсөндж амь насман буй хэмээн 20 дугаар зууны Монголын сод яруу найрагч Очирбатын дашуулбар бичсэн юм. Ийхүү байгаль хүн хоёрын оюун санаа нэгдмэл зүйл болохыг бүхэл цаг үед яруу найрагчид дуулсаар байгаа юм байна. Хүүхэд ахуйдан сонссон нэгэн үлэг домгоон энд бас дурсах хэрэгтэй боллоо. Хүмүүн анх үсэд биеэсэн гэрэл цацрааж өөрийн модтой түүнийхэн жимсээр хооллон юугаарч дутхгүй амьдарч байжээ. Нэгэн хүмүүнд гаж санаа төрж өөр устын модны жимс илүү амттай санагдсанд гэрлийн унтраагаад түүнээс улгайлжээ. Гэтэл тэр өөрөө дахин гэрэлцсэнгүй. Муу үйл хийх бүрийд хүмүүсийн гэрэл нь унтарсаар байжээ. Ингээд хүн гэрэлгүй болсон юмсанжээ. Байгаль эхийн хувь болгон хайрснаас илүү ихийг эдлэх шунал хүслийн балгаар гараг ертөнцид дахиад харанхуй бүрхэх аюул нүүрлэж болох юм шүү гэдгийг энэ домог байнга сануулдаг юм. Монголын нүүдэлчид өөрсдийн нутагладаг уул толгод усвалагтаан зориулж, ерөөл магтаал, залбирал тэргүүт аман яруу найргаан хэлж, хайр инэрлэн илэрхийлэх бүрий тэнгэрээс зөөлөн хур, үсгэлэн солонго татаж, өвс ургамлаараа баясан талархаж, газар шороогоон онгичиж, мод ургамлаан устган, ан амьттан хядах бүрийд хилгэнэн уурсаж, байгалийн элдв хувирал, ган зод, гамшиг дурхнаар гомдол мөхөмдлан илэрхийлдэг хэмээн үзэж, бэлчээр нутагтан тун хянамгай ханддаг уламжилттай билээ. Говийн нүүдэлчдийн дундаас төрж гарсан 19-р зууны соён гэгэрүүлэгч яруу найрагч хотогт Данзан Арвжаа бол чухам байгалийн зүм бэлгэн гоц хөгжүүлсэн ёр бусын авьяастан байжээ. Түүний оюуны гэгэрэл бяцлаглын төвүүдэд сонгон байгуулсан нь нэг өмөрөвц эрт галвын эрчилсэн галан хуйлрлын ул мөрийг хадгалсан чулуун хайлмал, далайн ёроол байсны үлдэц, чулуудсан мод, үлэг гүрвлийн яс тэргүүтэн урдх галвуудын бүх мэдээллийг нэгэн дор цогцлоосон уг нутагт Данзан Арвжаа хотогт оюуны гэгэрлийн төв хамрын хідэн байгуулж, ном эрдмийн их эрчмийг тэрхүү газар шороонд хураан авшиглаж үлдээсэн нь эдүүгээ Шамбал хэмээх нэрээр алдаршжээ. Шамбалтай холбох газрын зулайг нээж чадсан юмаа гэж говьчууд үздэг бөгөөд хожим нь Данзан Арвжаа хотогт өөрөө оюун санааны хувьд
Шамбалд шилжсэн гэж шавнар нь итгэдэг юм. Шамбалыг хайж байсан агуу эрдэмтдийн нэг Николай Рерих Шамбалын орны нуус түлхүүр говийн нэгэн хүнд байдаг тухай бичиж үлдээсэн нь үүнтэй холбоотой байх магадлалтай. Данзан арвжаа бэр бие гэвч бие биш, гэгэн хоосон солонго, хэл гэвч хэл биш, очрын гүн эгшиглэн хэмээн бичиж үлдээсэн байх юм. Үгээр илэрхийлсэн оюун санаа уул ус хад чулуунд шингэж байгаль дэлхийн ой санамжинд хадгалагдсан үлдээд утгын долгионон хожим нь цацраасаар байдаг хэмээн тэр үзэж байв. Данзан арвжаа гэгэнтнээс 200 гаруй жилийн өмнө амьдарч байсан Монголын өөр нэгэн яруу найрагч цогт тайж 1621 оны намар Хангай хааны цэцэрлэгийн арын ууланд гарч ихэд уяран нэгэн шүлэг цээжээр хайсныг эрхээ тогтоож аваад 3 жилийн дараа Дайчинхаа Гуянбаатар хоёр дуутын хар чулуунд сэлсэн байдаг. 400 шахам жил энэ шүлгийг хадгалж буй дуутын хар чулуу салхи бороонд хөг орон ер бусын аялгау цацраан эгшгэлдэг юм. Яруу найраг нь байгальдаан усч хад чулуун шүлгийг өөрийн хөг аялгаугаар тэтгэн 100 дуурсжээ. Байгаль хүмүүний оюун санаа хоёр бие биедээ уусан нэгдэхийн гайхамшигыг нэгдсэнийг гайхамшиг гэхээс өөр юу гихсэн билээ. 19-р зууны сүүлчээр говь нутагт олон жил дараалан гам болж ерөөлч шүлэгч гэлэг болсон тэнгэрээс хор оройгүйсэн шүлэглэлэн бичиж хагсаж хэрэгсэн булгийн эхэнд нутгийн олноо цуглуулан цагаан эсхий дээр цохирж суугаад шүлгэн аялгуулан дуудсанд удалгүй гангийн униартай тэнгэрт үүл хуралдаж бороо орж ган тайлсан гэдэг үлээ. Өгүүлэгчийн сэтгэлээс ундарсан эрчим төгсийн үйлчлэл нь газар дэлхийд хадгалагдаж буй ой санамжийг сэргээж олон хүний сэтгэлийн догдлол хүслээр эрчимжиж бороо орсон гэж ойлгож болох юм. Ялангуяа яруу найргийн хэм хэмнэл бүхий ай сав дотор байран эзэлсэн онгодын догдлолыг шингээсэн үгс нь байгаль хийгээд оюун санааг өвдөслөх долгион буюу шидэт эрчим хүчтэй юм. Одоогоос 8 жилийн өмнө 2009 оны намрын гандуухан өдөр 20 дугаар зууны Монголын суу билэгт яруу найрагч Явуу холонгийн ойд оролцох олон яруу найрагчид Уляастай хотод ирээд яруу найргийн талбайд очиход наадам эхэлж тэнд аадар хорвороог эзэг нэнхэн төрлөө хэмээн түүний яруу найргаас уянгалуулан дуулах яг тэр үсэд нартай бороо шаагаж гиснийг энд сууж байгаа Монголын олон яруу найрагчид санаж байгаа хаа. Монголын яруу найргийн эртэдүгэгийн их өвийг тээгч туйлчид заримдаа бүтэн сараар нэг туйлсыг цээжнээсэн ундруулан цэцэлдэг билээ. Туйлчид бол байгаль уул усандаа малаа маллаж, газар тэнгэртэйгэн хүүрнэж, эртний санамжийг сэргэн амилуулж байдаг цаасгүй хөлгөн батууд юм. Бүх цаг үеийн үгийн дархжуул болох туйлч, үлгэрч, яруу найрагч, зохиолч, үгийг эзэмдэгч нарын сэтгэлийн байгальдаг орон зайд үндэстнүүдийн хэл соёл хадгалагдсан баяжиж тэр хэрээр уудам агуулгаар цэнэглэгдэж саглашгүй утга санаа шингэн ирээдүй рүү цацарч байдаг юм. Үгээр илэрхийлэгдэж яруу хэмнэлээр хэлбэрдсэн оюун санаа он цагийн ой санамж дотор хадгалагдаж оршоод түүнийг өдөөн сэрэх ах үед утгын долгионон цацруулдаг ажээ. ертөнцийн мэдээлэл долгионыг тэмтрэн барих ер бусын чадвар бол хүний байгальлаг оршихуйдах уугуул чанар юм. Ийм төрлөх мэдрэмж нь илүү заяамал хүмүүс
яруу найрагтай илүү ойр дотн амьдардаг баха. Тунгалаг мөрөн зөөлнөр товдоогүй урсгад түүний дотор сарм мишээж янагийн үлгэрийг сэмээр өгүүлнэ. Усан туссан тэнгэрийн сарнаас янагийн үлгэр сонсох тэмтрүүл антен үхий агуу авьяастан бол 20 дугаар зууны Монголын суут яруу найрагч, зохиолч, түүхч орчуулагч Дэвжээ нацагдурж юм а. Тэрвэр 20 хэдхэн насндаа бичсэн од хэмээх шүлэгтэн үлмий дээрэн зогссон хүн танай тэнд байна уугүй юу гэж Марс одноос асуусан бол түүнээс 50 жилийн дараа Монголын өөр нэгэн сод яруу найрагч Данзангийн нэмсрэн нэгэнтэй даргангийн хээр талдаа төрүүлгэн харж хэвтээд яруу найрагчийн сониуч зангаар нэг чихээрэн өвсний үндэс нөгөө чихээрэн тэнгэрийг чагнажээ. Үндэсний үзүүрт нэгэн шавж суучгаад үнэхээр түүний мэдэхгүй нэг хөгжим тоглож байв. Тэр дуу хичнээн уянгалаг бор шороо шиг энгийн бороо хөссөн модны дуу байваа. Харин нөгөөх чихэнд хачин тунгалаг тэгсэн алтлаа монголор хуу ярилцах шиг хөгж бай. Би түүнийг сонссон шүү таамна. Бишгүй та нар ч бас сонсон. Орчлон дэлхийхэн хаалган дээрээс одонд хүмүүс ярилцахыг би сонслоо. Өөр гариг эрхэсдэх ураг садантайгаан холбоо тогтоох гэсэн яруу найрагчдын зөн мэдрэмж 21-р зууны одон орон судлалын ачаар бодиттой болж эхэлж байна. Манай дэлхий шиг амьдрал үхий өөр гариг байгаа тухай шинжлэх ухааны эрдэмтэд шивнэлдээд эхэлж гэлээ. Сансар хорвоогийн дохойг хүлээн авах, дэлхийн ертөнцийн юмс үзэгдлийн зүй тогтол, байгальд буй урддах оюун санааны бүх мэдээллийн нөөцийг задлан шинжлэх тийм агуу чадамж хүнд өөрт нь байгаад л хамаг учир оршиж байгаа юм а. Байгаль дэлхийн хууль болох хүмүүсийн сэтгэлийн дотоод аглаг, мэдээлэл дүүргэж ууд сум мэд болсоор буй ийм цаг үед яруу найрагчийн тунгалагшуулагч үүргийн талаар улам их ярих хэрэгтэй байна. Персийн суут яруу найрагч Амар Хаям 1000 жилийн дараа бичгтэн ганхаж буй сарнай цэцгийн бот өхөн гайхам сайхан бүсгүй чандараас ургасан байж таарна. Өнөөдөр бидний гიშгэж буй өвс өхөн өчигдрийн зохилж асан зүрхнээс соёолсон байж таарна. Гэсэн бол Америкийн суут яруу найрагч Уолт Уитмен өвсний навч хэмээх алдарт номын энэ үеийн дуулан хэмээх найраглалдаан айви гэнт нэг юм олж харлаа. Эд чинь хүний хэл юм. Өвс ногоо ярьдаг юм байна гэж дуалдсан байдаг. 11-р зуунд Амар Хаям өвс ногоонд хүний амьдрал хадгалагдаж үлдсэнийг бичсэн бол 19-р зууны яруу найрагч Уолт Уитмен өвс ногоо ярьдаг болохыг дуулжээ. Тэгвэл 20 дугаар зууны Монголын яруу найрагч Данзангийн нэмсрэн өнөө би өвс ногоон дээр гიშгэнэм, өвс ногоо хожим над дээр урганам хэмээн өвс хүн хоёрын ээлжлэн сэлгэх үйлийн үрийг хэлсэн юм а. Ширхэг өвснөөс өнөртний түүхийг сонсох, ширхэг өвсөнд орших яруу сайхныг олж нээх, ширхэг өвсөнд оюун санаагаан шингээж өн ирээдүй рүү зорчихтол яруу найргийн гайхамшиг оршдог юм а. Энэтхэгийн ард түмний сууд хүү Нобелийн шагналт яруу найрагч Рабиндранат Тагор үндэс гэгч газар чургасан мөчр буюу мөчр гэгч тэнгэрт тэмүүлсэн үндэс буюу гэж сансрын уудам орон зайн цараагаар үзэх юм бол дээр дор үндэс мөчрийн ялгаа огт үгүй билээ. Яруу найрагчийн дотоод сансарт ийм агуу дуран авай байдаг юм а. 5000 жилийн өмнө Ведийн яруу найраг дээд оюун санаанаас хүмүүсийн сүнсний гэгэрлийн үрээр бууж ирсэн
гэдэг юм а. Нийтийн тооллын 8 дугаар зуунд Эртний Тан улсын эрүүн найрагч Тэнгэрийн харьяат Либай газар дэлхийд ирж эрүүн найргаан дуулж гүйсээд Тэнгэртэн буцаж очсон гэдэг нь ч бас үнэн баха. 18 дугаар зууны сүүлчээр Английн эрүүн найрагч Самуэль Колриж өөрөөс нь 400 гаруй жилийн өмнөх Монголын Юан гүрний нийслэлд зүүд зөнгөөрөн аялан очиж Шанду ордныг нүдэрэн үзээд Хувлээ хаан хэмээх суут бүтээлэн олж ирсэн нь ч гайхаад байх зүйл бишээ. 19 дугаар зууны Оросын суут эрүүн найрагч Александр Пушкин Дантест буудуулж зүрхэн зогссон гэдэг худлаа. Түүний зүрх ертөнцийн оюун санаанд одоо ч цогилж байна. Пушкинтэй нэгэн цаг үеийн Монголын суут эрүүн найрагч Гэгэнтэн Данзан Аривжаа хорлогчийн хорт идээг хүртэн насан эцэслээгүй. Тэр өөрийн олж нээсэн Шамбалын хаалгаар явж одоод мөнхийн хотыг олсон гэж бодож байна. Өнгөрсөн зууны 29 онд шөнийн сарны гэгэн тунгалгийг гайхан биширч сүүлчийн үгээн бичээд 26 насндаа хорвоогоос одсон Японы эрүүн найрагч Канаке Мисүзүгийн төрсөн дүүдэн хадгалуулан үлдээсэн гар хүчмэл дотроос гарч ирсэн нэгэн шүлэгт. Зүгий цэцгэн дотроо, цэцгэн хашаан дотроо, хашаан газар дотроо, газар нь хот дотроо, хот нь Япон дотроо, Япон нь ертөнц дотроо, ертөнц нь бурхан дотроо. Тэгээд бурхан нь жижигхэн зөвгийн дотроо гэжээ. Бүх юмс бие-биесийн дотор орших орчлон дэлхийгээ аврахад та бид юу хийж чадах вэ? Яруу найргийн үлэмжийн шидэт эрчмээр хүмүүний ертөнцийн сүүдэртэй талд илүү тод гэрэл тусгацгаая яруу найрагчдаа. Байгалийнхаа оюун санааг сонсож яруу найргаараа хүмүүний сэтгэлийн байгалыг өөрт нь л нээж өгвөөс гараг дэлхийг амар амгалан болгоход яруу найрагчид бид үлэмжийн тус өргөж чаднаа. Өөрийн нэг бадгийг дурдъя. Уруул давсан дуу, уул давна, уул давсан дуу дэлхий тойрно. Бүх доо, бүх яруу найраг дэлхий тойрох болтугай. Баярлалаа. Үндсэн илтгэл тавьж хамгийн тулгамдсан асуудлуудын тухай дэлхийн яруу найрагчдтай хүүрнэлдэх ярилцах боломж олгосон Урлаг соёлын академийн ерөнхийлөгч, дэлхийн их хурлын 37 дугаар их хурлын ерөнхийлөгч Минд Оё танд амжилт хүсье. Өнөөдөр та бидний яруу найрагчдын энэ их хурлд амжилт хүсгээр та бидний номын садан нөхөд олноороо хүрэлцэн ирсэн. Ингээд бид та бүхнийхэн өмнө манай яруу найргийн их хуралд амжилт хүсгээр ирсэн эрхэм зочдыг бас үргэлжлүүлэн танилцуулъя гэж бодож байна. Монгол улсын төрийн хошоо шагналд ардын жүжигчин Нацгийн Жанцсан норов та бидний бичгийн мэргэдийнхээ урилгыг хүлээн авч хүндэтгэн хүрэлцэн ирсэн байна. Танд баярлалаа. Мөн Монгол улсын урлагийн гавьяа зүтгэлтэн Бурханчлам Пүрбат хүрэлцэн ирсэн байна. Танд баярлалаа. Монгол улсын соёлын гавьяа зүтгэлтэн Гүр Базар хүрэлцэн ирсэн байна. Туркийн олон сайхан яруу найрагч уран бүтээлчдийг төлөөлөн хүрэлцэн ирсэн яруу найрагч Месүд Шинолдон бас баяр хүргье. Өнөөдрийн үндсэн илтгэл дууссаны дараа хурлын дэгийн дагуу бид 15 минут завсарлах хэрэгтэй байгаа. Ингээд 15 минутын дараа энэ танхимдаа эргэн уулзаж илтгэлүүдэн үргэлжлүүлэн хэлцгээе. Та бүхэнд баярлалаа.
Монголын яруу найрагч Мэнд Оёогоо тэгэхээр та сая илтгэлээ тавилаа. Энэ удаагийн одоо хурлын одоо зорилго болон за дэлхийн яруу найрагчдын хурал одоо Монгол улсад зохион байгуулагдаж байгаагийнхаа хувьд ямар одоо үр дүн ач холбогдолтой талаар манай үзэгчдэд эхлээд та мэдээлэл. За их баяртай байна. 5-5-ээс олон яруу найрагчид бүгийн зарцуул хүрч ирсэнд. За юуны өмнө бидний энэ хурлаар дэвшүүлж тавьж байгаа гол асуудал руу одоо бүх нийтийн анхаарал хандах байхаа гэж найдаж байна. За энэ бол байгалийн оюун санаа, хүмүүний сэтгэлийн байгаль гэсэн үг юм. Тэгэхээр өнөөдөр бидний оршин сууж байгаа дэлхийн ээж маань хүнээр юм бол одоо лагшин тааруу байна. Байгалийн одоо гамшиг, тэрнээс гадна хүний үйл ажиллагаагаар одоо хэвлийн маш их баялаг ухагдаж гарч одоо ингээд дэлхийн одоо эрч хүчтэй бизнесийн эрхшийн үүднээс одоо цөлмөж байна. За хоёрдугаар хайр алга болж байна. Хүний сэтгэлийн дотоод нандин эрхэм зүйл энэ технологид живж байна. За ийм цаг үед яруу найрагчдын дуу хоолой хаана байх ёстой юм бэ? Бид оюун санааны хамгийн гэгэн тунгалагийг үгээрэн илэрхийлдэг. Хүмүүсийн оюун санаанд гэрлийг бэлгэлэгч яруу найрагчид дуугаан хэнд хүрэх ёстой юм гэдэг талаар бид юу бичих ёстой юм гэдэг талаар энд нэлээд одоо төлхөө ярилцсан байхад найдаж байна. Миний одоо илтгэлийн гол агуулга үүн чиглэгдсэн. За энд хэд хэдэн яруу найрагчид эрдэмтэд илтгэл тавина. Эдний илтгэлийн агуулгач гэсэн үүнтэй санал нэг байгаа болов уу гэж би найдаж байна. За тэгээд байгалийн оюун санаа, хүмүүний сэтгэлийн байгаль гэсэн энэ сэдв агуулганд харьяалагдаж болох тийм одоо яруу найргаан Монголын хөгтөн гэрдор уншицгаана. 300-аад яруу найрагчид ээлжээр Улаанбаатарт тэгээ хээр талд говьд ингээд яруу найргаан уншихаар бол Монголын маань уул ус авдаг бүгдээрээ баясах байх гэж найдаж байна. Тэгэхээр энэ яруу найрагчдын их хурал маань Монгол улсад анх удаа зохион байгуулагдсанаар за Монголын маань яруу найрагчид бас дэлхийн олон оронд олон улсад бас өөрийнхөө уран бүтээлийг туурах маш томоохон бас нэг зүйл болж байгаа юм болов уу гэж энэ дээр та. Тэгэлгүй яах вэ? За одоо хоорондоо маш сайхан танилцсан, нөхөрлөн, ном бүтээлэн харилцан солилцсон, эдгээр маань бие биенийхээ бүтээлийг харилцан орчуулах тухай ялангуяа бичлэгийн арга барил, агуулга, үзэл санаа нь ойр хүмүүсүүд ингээд цаашдаа найрагчдын барилгаа тогтоогоод ингээд бие биендээ ирж очдог болоод харилцан шүлгэх орчуулж болоод ингээд одоо энэ даяаршлын 90 ялангуяа үндэсний яруу найргаан зөвхөн яруу найргаантай орон зохиолын бүх төрөл зүйлийг дэлхийн оюуны боломжийг эрэлхийлэх ингэж бодож байна. Тэрнээс гадна дэлхийн оюуны чиг хандлага, яруу найраг, уран зохиолын чиг хандлагыг манай зохиолчид их хүчтэй мэдэрч үлдэх бах. Бүтээл тойруулын өөрийгөө илэрхийлдэг, уран бүтээлийн танилцуул дэлгэрүүлдэг энэ арга туршлагын харилцан солилцох бах ингээд манай үндэсний уран зохиолд хөгжөхөд шинэ түлхэж болсон үйл явдал болно гэж би найдаж байгаа. Энэ үйл явдлыг зохион байгуулж байгаагийн нэг энэ юм. За тэгэхээр дэлхийн яруу найрагчдын одоо энэ өдөр маань 8 дугаар сарын 16-наас 22-ны өдрүүдэд Монгол улсад зохион байгуулагдаж байгаамаа. Тэгэхээр Монголын маань түүх туршилт маш сайхан олон газруудаар явна. За өнөөдөр бол яг их хурлынх нь юун төрийн ордноо зохион байгуулж байгаа. Танд амжилт хүсье. Дараагийнх нь бас үйл ажиллагаанд амжилт хүсье. За баярлалаа. Тэгээд одоо яруу найргийн үлэмжийн шидэд эрчмээр хүмүүний сэтгэлд үлэмжийн тод гэрэл тусгая гэдэг юмар аган давтчихлээ да. Телевизийнхаа за үзэгч та бүхэндээ дэлхийн яруу найрагчдын 37 дугаар их хурлыг төрийн ордноос та бүхэндээ шууд амжуулан хүргэж байгаа. Өргөжлөл үзэгч та бүхэндээ дараагийн одоо хүндэт алдарт яруу найрагчдынхаа илтгэлүүдээс та бүхэндээ хүргэх болон телевизлэстэйгээ хамтдаа байгаарай.
За ТV телевизтэйгээ хамтдаа нийт үзэгч та бүхэндээ баярлалаа. ТV телевизийн хамт олон бид одоо төрийн ордноос дэлхийн яруу найрагчдын их хурлыг та бүхэндээ шууд амжуулах хүргэж байгаа. Ахимга сайн байна уу та? Тэгэхээр өнөөдрийн бас хуралд илтгэлүүд танд ямар санагдаж байна? Одоо энэхүү яруу найрагчдын их хурал маань Монгол улсад анх удаа зохион байгуулагдсанаар ямар үр дүнтэй байх болоо? Энэ тал дээр таны үзэл бол? За илтгэлүүд дандаа яруу найрагчд тавьж байгаа учраас илтгэл нь яруу найрагч шиг юм. Тийм ээ? Тэгээд яруу найрагтаа бас цаа талд нь одоо гүн ухааны ийм одоо өн гайс одоо амтагдаад гэх юм уу харагдаад байна. Гэхдээ зэрэг энэ илтгэлүүд бол одоо би жинхэнэ нэрдэм шинжилгээний мөртлөөнөө яруу найргийн одоо амьсгаатай ийм сайхан илтгэлүүд л одоо тавьж байна л гэж одоо манай Минд оёгийн илтгэл бол их сайхан илтгэл байлаа гэж би одоо амьсгаатаар сонслоо. Тэ. За тэгээд энэ дэлхийн яруу найрагчид тэр тусмаа 40 гаруй орны одоо 400 шахам одоо яруу найрагчид энд хуран цуглаж байна гэдэг бол манай Монгол улсын хувьд зөвхөн Монголын утга зохиол биш. Монгол улсын хувьд маш чухал үйл явдал. Яагаад гэвэл энэ одоо яруу найрагчид гэдэг чинь зохиолчд гэдэг чинь бол ер нь одоо ард түмний элчин нар байдаг. Өөрөөр хэлбэл яруу найрагчид л ард түмэндээ манай орны тухай, манай яруу найргийн тухай, утга зохиолын тухай, уран зохиолын тухай яруу найрагчид хүргэн штэ. Тэрнээс биш одоо нэг том ерөнхийлөгч ирчээд одоо манай ард түмэндээ эднүүчтэй ингэж одоо шүлэг номоо зохиодог юм байна. Гэдэн одоо ингэж ердөө хэлн хүртэл найраг шиг юм байна, шүлэг шиг юм байна гэдгийг хэлэхгүй штэ. Тэгвэл яруу найрагчд л хэлнэ. Зохиолчд л одоо хэлнэ. Тийм учраас манай ард түмний аж амьдрал, манай ард түмний сэтгэлгээний одоо онцлогийг одоо дэлхийд дахин таниулах улсууд бол энэ 400 яруу найрагч байна л гэж би ойлгож байгаа шүү дээ, тий. 40 гаруй орны за 400 гаруй одоо яруу найрагчдын одоо дотор мэдээж одоо шилдэг нийтлэлж орчуулагч нараас хүрэлцэн ирсэн байгаа. Та бол манай орны одоо өнөө цагийн мундаг орчуулагч хүн шүү дээ. Тэгэхээр энэ дээр та бас юу гэж хэлэх болоо? Олон улсынхаа бас орчуулагч нартай хандаж. За энэ юу штэ. Ер нь уран зохиол одоо хөгжим тийм ээ? Дуу, зураг гэдэг бол орчуулгагүйгээр хүн өөрөө үзээд нүдэрээ үзээд таашаалаа аваад яваад гэдэг. Гэтэл уран зураг, уран зохиол, яруу найраг гэдэг бол орчуулгагүйгээр хизээч ард түмэнд төрж чадахгүй. Тэгэхээр зэрэг орчуулагчид бол одоо тэрэгний морь гэж одоо Пушкины хэлсэн үгүй. Манай Эренчин багш бол соёлын улаач гэж хэлсэн бий, тийм ээ? Тэгэхээр зэрэг энэ орчуулагч нар бас олон ирсэн бол бас одоо их таашаалтай хэрэг юм. Ягаад гэвэл манай утга зохиолыг орчуулад бас одоо дэлхийд дахин танилцуулна. Бид одоо тэр зохиолчдын уран бүтээлийг орчуулад энэ Монгол түмэнд Монгол зундаа таниулна. Тэгэхээр зэрэг одоо үнэхээр л одоо соёлын улаач юмдаа ирээ багшийн хэлдгээр тий. Тэгээд энэ манайхны зохиолыг одоо манай зохиолчийн зохиолыг илүү их одоо орчуулж дэлхийд дахин түгээгээрэй л гэж олон улсын орчуулагч нарт гуйх байна да. Маш их баярлалаа. Таны бас уран бүтээл болон цаашдаа ажилтанд амжилт хүсье Ахим. За баярлалаа. За. За. Болон бүрт үзэгч та бүхэнд бас энэ дэлхийн одоо яруу найрагчдын өдрийг шууд хамжуулан хүргэж байгаа. За үүн дээрээс та өөрийнхөө үзэл бодлыг хуваалцсан сэтгэлээ хуваалцсан. За баярлалаа. Энэ өдөр одоо Монгол улсын найзлал Улаанбаатар хотод энэ 37 дахь одоо дэлхийн яруу найргийн наадам болсон байна. Би бол өөр Монголын Ордос хотоос ирсэн хүн ээ. Тэгээд энэ хоролд ороод одоо яруу найргийн энэ онгодог ийм сайхан оюулаг чанартай нийгэм даяард одоо ийм сайхан урааллын чанар өгдөг дэлхийн ард түмэн одоо бүтэн сайхан оюун ханаар хайрлж явдаг ийм сайхан юм байна гэж яг анх удаа одоо үжилээ. Санааслаа их бахархаж байна. Дахиад бол одоо бүх дэлхийгээс ийм олон сайхан яруу найрагчд ирсэн байна. Одоо манай энэ оюун ухаан дэлхийг анхаарлах, бөмбөрцөг анхаарлах энэ оюун ухаан бол бүхэл дэлхийд одоо тарж явах юм бодож байна. Тэгээд бол маш их сайхан байна. Одоо энэ өдөр одоо ерөнхийлөгчийн одоо энэ баярын үе усаа онгшоод сэтгэлд их тааламжтай, их өндөр, их бахархаж байна.
одоо ерөнхийлөгч хүртэл одоо яруу найргийг одоо инх сайхан хүндэтгэж одоо Монгол ард түмэн Монгол орноо инх сайхан дэлхийд даяар танилцуулсанд би их баярлж байна. Өвөр Монголын урт засах орноос за Ар Монголд буюу за энэ дэлхийн яруу найрагчдын өдөрт та нар маань ямар хэдшээ уран бүтээлчд орсон болоо энэ тал дээр? Манай өвөр Монгол орноос энэ удаа бол 10-аад хүн иржээ. Би өөрөө бол Монгол улсын Улаанбаатарын их сургуульд доктор үзэж байна. Тэгээд одоо энэ удаа одоо энэ завшаанаар одоо энэ хуралд ороод их сайхан байна. За таны уран бүтээл болон цаашдаа ажил амжилт хүсье баярлалаа. За баярлалаа. Баярлалаа. За ТV-с телевизэн үзэгч та бүхэнд л яруу найрагчдын 37 дуурай хурлыг төрийн орноос шууд амжилт хүргэж байгаа. Үзэгч та бүхэндээ өргөжлүүлээд одоо бас хуралд оролцсон орон орны төлөөлөгчд болон хүндэт зочдынхоо яруу найрагчдынхаа сэтгэлийг та бүхэндээ өргөжлүүлэн хүргэсээр байх болно. ТV-с телевизтэйгээс хамтдаа агаарай. Сайн байна уу? Өнөөдөр бас танд баярын мэндийг хүргэе. Тэгээд энэ сайхан өдөр бас дэлхийн орон орны одоо өнөө цагийн содон одоо яруу найрагчид төлөөлөгчд маань манай их оронд хүрэлцэн ирээд энэ сайхан хурлыг зохион байгуулж байна. Монголд анхдагч үйл явдал болж байна. Үүн дээрээс таны үзэл бодол буюу таны бодол. Өнөөдөр бол их сайхан өдөр байна. Гадаа хууртай. Дээрээс нь одоо яруу найрагчид маань бүр сэтгэлийнх нь хөг их шиг эвлсэн их сайхан уулзалт болж байна. Ер нь бол Монголын утга зохиол дэлхийд дахинд үнэтэй хүндтэй том байр суурин дээр байгаа гэдэг нь энэ хурлын оролцогчдын илтгэлээс санаа сэтгэлдлээс бол их тодорхой харагдаж байна л да. Монголчууд өөрсдөө байгальдаа их ойрхон ард түмэн, байгалаасаа хүчээ авдаг, байгалийнхаа оюун санаанаас яруу найргийнхаа эрчмийг авдаг хүмүүс учраас өнөөдрийн үндсэн илтгэлч гэсэн яруу найраг оюун санаа байгальтай холбоотой байсан. Тэгэхээр байгаль ертөнцийн байдал үргэлж одоо хувьсаж өөрчлөгдөж хамгийн ихээр байгалийн сүйтгэж байгаа хүмүүсийн тоонд монголчууд болчиход байгаа энэ үед бол өнөөдрийн энэ хурал дэлхийн яруу найрагчид энэ асуудалд анхаарлаа хандуулж эхэлсэн нь Монголын нийгмийн амьдралд үр нөлөөтэй болно гэж ингэж найдаж байна. Дээрээс нь бол маш олон төлөөлөгчд дэлхийд нэр хүндтэй том яруу найрагчид зорж ирсэн нь энэ одоо удаагийн 37 дугаар дэлхийн яруу найрагчдын их хурал бол ямархан цаар хүрээтэй хилэлцэх асуудал нь ч гэсэн том хийж бүтээх одоо оролцож байгаа хүмүүсийнх нь бүтээлч гэсэн том хурал болж байна гэдэг нь харагдаж байна. Тэгээд өнөөдөр дэлхийн яруу найрагчдын 37 дугаар их хурлыг зорж ирсэн бүх яруу найрагчдаа Монголын оюуны зул болсон туйран бүтээгчдтэй за маш оюунлаг мундаг уншигчдтай бид нар яруу найрагчд зохиолчтой уншигчд нь баг хүмүүжүүлж байдаг тийм сод уншигчдтай. Тийм учраас уншигчдтай бас баярын мэнд хүргэж байна. Тэгээ Монголын яруу найраг дэлхийн тавцанд байгаагийн бас нэг илрэл шүү. Тийм учраас монголчууд маань Монгол их сайхан хэлэн үргэлж дээдэлж Монгол оюун санаагаа ертөнцийн хамгийн дээд зулаад өргөж авахын үлзийтэй ёроолыг өргөн дэвшүүлье. Баярлалаа. Бас нэг зүйлийг бас асуумаар байна. Тэгэхээр сүүлийн одоо өнөө цагийн манай яруу найрагч нэр зохиолчдын маань бас уран бүтээл нь олон улсад буюу сая одоо уншигчтай маш сайхан сэтгүүлүүд дээр гарах боломж бас нэгдэж байгаа болов уу гэж бодож байна. Тийм байна. Ер нь бол бид нар энэ дэлхийн яруу найрагчдын их хурлын хүрээнд маш олон зохиолчд орчуулагчид маань хөдөлмөрлсөн. Одоо үе заагүй хөдөлмөрлөж ихэнх уран бүтээлчид маань голлох 5 хэлээр зөнгөлөн бүтээлүүдэд орчуулж байна. За энэ нь бол дэлхийн яруу найрагчдын сонорт хүрснээр Монголын яруу найрагчид бол их бүтээн туурж байгаа юм байна. Дэлхийн оюуны одоо оюунт уншигчдын одоо таалалд нийцэх олон бүтээлийг туурсан байна гэдэг нь харагдаж байгаа. Тийм учраас манай орчуулагчдын чадал бол бас их үнэхээр сайн болсон байна. Одоо тийм учраас одоо Монголын яруу найрагч нь орчуулахад их хэцүү яруу найраг шүү дээ. Гэтэл үүнийг бол дэлхийн соёлт уншигчдын сонорт зүрхэнд тархинд хүргэж чадчихээн гэдэг яруу найрагчийн бүтээл туйруулын шинж чанараасаа гадна орчуулагчдын чадaltaа бол маш холбоотой. Тийм болохоор зэрэг энэ удаагийн яруу найргийн 37 дугаар их хурал Монголд болсноороо маш олон яруу найрагчийг дэлхийд дахинд дэлхийн уншигчдад хүргэх том гүүр болж чадлаа гэж бодож байна. Танд баярлалаа. Таны цаашдын уран бүтээлд амжилт хүсье. За баярлалаа. Та бүхэнд маш их баярлалаа. За. Сайн байна уу? За, ТV-с телевиз дэлхийн одоо яруу найргийн 37 дахь хурлыг шууд дамжуулж байгаа. Тэгэхээр энэхүү хурал бас та хүндэт зочноор өрөөдөжээ. Тэгээд энэ хурал маань бас Монгол их оронд анх удаа зохион байгуулагдсанаар ямар үр ажигтай холбогдолтой болоо энэ тал. Хүндэт зочин биш. Монголын урлагийн зөвлөлийн тэргүүний хувьд энэ арга хэмжээ хамтран зохион байгуулагчийн хувьд ажиллаа хийж авна. Хоёр дахь нь бол анхудаа биш. 2006 онд анхудаа бид нар зохион байгуулсан. Их Монгол улс байгуулагдсны 800 жилийн ойгоор. Тийм учраас энэ бол хоёр дахь нь. За асуултаа асуу.
бид эфирээ шууд хүргэж байгаа л да. Тэгэхээр та энэ хурал маань байгуулснаар Монгол их орнд ямар үр ашигтай холбогдол үр дүнгийн тал дээр хоёулаа хуваалцъя. Мөнгөн дүн байхгүй. Оюун санааны дүн бол байгаа. Гэхдээ Монгол орн гэхээсээ энэ бол дэлхийд чухал. Өөрөөр хэлбэл нүүдэлчний энэ ахуйн амьдралтай мянган жилийн ийм ахуйн амьдралтай хүмүүсийн оюун сэтгэлээс үнэн чанартай бол байгальтай зохицох төгс төгөлдрийн тухай үзэл санаа бол илүү хүчтэй гардаг. Тийм ч учраас инжин наашаас, тийм ч учраас данзан аравжаагаас, тийм ч учраас нацаг доржоос, явуу хулангаас, нямсрүнгээс бавууд оржоос гарч байгаа юм. Энэ бол Монгол хүн гэхээсээ илүүтэй энэ газар дэлхий дээр тогтсон амьдарч байгаа энэ 4 цагийн удирдалтай энэ нүүдэлчин үндэсний агуу их өөрийнх нь давуу чанар. Энэ давуу чанар өнөөдөр хүндрэлтэнд хэрэгтэй байгаа. Тийм учраас монголчуудын энэ орчлон дэлхийтэйгэн төгс нэгдэлтэй байх тэр мянган жилийн үзэл санаа өнөөдөр дэлхийн хамгийн хүчтэй үзэл санаа болж хувирч байгаа юм. Тийм учраас Монгол дүрдэнтэй гэхээсээ илүүтэй дэлхийд их дэлхийг хайрлахад нь энэ чуулган хуралдаан бол өөрөө ач холбогдолтой гэж бодож байна. Бид нар түүнээс манай том яруу найрагчд ирчиж манайхыг сурталчлах нь манайх одоо сурталчлах нь гэж жижиг юм яриад одоо хэрэггүй. Бид сурталчлах шаардлага байхгүй. Хүлээн зөвшөөрүүлэх л хэрэгтэй. Дараагийн үйл ажиллагаанууд нь бас 16-наас 22-ны хооронд зохион байгуулагдаж байгаа ямар үйл ажиллагаа зохиолж байгаа л зохион байгуулагч нь. Данзан авжааг наадан болно. Дорногов аймагт. Явхолонгийн цэцэрлэгт наадан болно. 2-3 үсгэл нээгдэнэ. Энүүгээр гадныхан ч гэсэн өөрсдийнх бүтээлийг үзүүлнэ. Манайхан ч гэсэн бүтээлээ. Ер нь бас нэг ойлголтоос бол татгалзах хэрэгтэй байна. Хэл бол хөгжим шиг орчуулгаддаг учраас хэцүү гэж. Хөгжим бол орчуулгаддаг хэл учраас шууд хүрдэг гэж. Энийг одоо болох хэрэгтэй. Хэл бол ялгаа байхгүй. Бэрхтнэр дамжиж байгаа хэрэгслээр дамжиж байгаа болохоос ялгаа байхгүй ижилхэн оюун санаа. Тийм учраас яруу найрагт хэлний бэрхшээл гэж байхгүй, сэтгэлийн бэрхшээл гэж л байгаа. Тэр бэрхшээлийг л даван туулж чадвал яруу найрагт нисэх хүч нь хөгжмөөс дутах юм ерөөсөө байхгүй. Энэ одоогийн арга хэмжээнүүдэд бид нар хамтарч бүтээл хийсэн улсууд бий. 50-ны нэртэй яруу найрагч надад далай тал хоёрын зохицлын тухай лимб ятга морин хурц зориулсан хөгжим бичээд бэлдэж байгаараа гэсэн би тэрийг бэлтгэсэн байж байгаа. Хорны ороо өөрөө ирж хаалтан дээр тал далай хоёрын тухай шүлгээ миний хөгжмөөр унших юм байна лээ. Тэгэхээр энэ бол бид нар яруу найраг гэдэг нэг тийм урлаг утга зохиолын тухай яриа биш. Хүний орших хоршихын тухай асуудлыг бүгд ярьж байгаа гэдгийг ойлгох хэрэгтэй. За танд баярлалаа. Таны уран бүтээлд амжилт хүсье. За ТV-с-листийн хамтдаа нийт үзэгч та бүхэндээ баярлалаа. Бид дэлхийн яруу найрагчдын 37 дугаар их хурлыг төрийн ордоноос шууд амжуулан хүргэж байгаа. Үргэлжлүүлэн та бүхэндээ тун утгахгүй. За одоо Монгол орнод төлөөлөн ирсэн нэрт яруу найрагчдынхаа ихтгэлүүдийг та бүхэндээ хүргэх болно. Листийг хамтдаа гараа.